Уг арга хэмжээнд байгаль дээлтэй үйлдвэрлэл эрхэлж байгаа 10 гаруй үндэсний үйлдвэрлэл оролцож, үйлдвэрлэлийн процесс хэрэгжүүлж байгаа саарал усаа дахин ашиглах, түүхий тог хаяглаа дахин боловсруулах, бүтээгдэхүүний сав баглаа бодлоо илүү байгаль дээлтэй болгон шийдсэн зэрэгэ хэрэглэгчдэд танилцууллаа. Үйлдвэрүүд хэрхэн үйл ажиллагааг ногооруулж байгааг залуу үеийнхэн хэрэглэгчид ойлгуулснаар худалдан авалтын сонголтоо хийхэд эко шошгоо хардаг, таниад худалдан авдаг үүгээрээ их орон болон байгаль дэлхийдээ хувь нэмрээ оруулж байгаагаа мэдэрдэг дадал твшилтэй шинэ үеийн үнэнч хэрэглэгчийг бий болгоно гэж үзэж байгаа юм а. Эко фестивал дээр зочилсон 500 гаруй нийслэлчүүд эко хэрэглээний зан дадлаг тодорхойлох тест, дэлхийн эко тэмдгүүдтэй танилцах зэрэг хөгжөөн тоглоомоор дамжуулж шинэ мэдлэг хуримтлууллаа. Мөн үйлдвэрлэгч хэрэглэгчийг нэгтгэсэн Greeners парад буюу ногоон үзэл санааны хамтын алхалтыг арга хэмжээний үеэр зохион байгуулж 300 орчим хүн оролцжээ. Greeners Pop-up фестивал нь зөвхөн эко бүтээгдэхүүн сурчлах арга хэмжээ биш, харин хариуцлагатай эргээд үйлдвэрлэгчдийн хоорондын гүүрийг бий болгож байгаа шинэ соёл, шинэ хандлагын эхлэл юм а. Үйлдвэр бүрийн ард орших хичээл зүтгэл хэрэглэгчийн ухамсартай сонголт залуусын идэвхтэй оролцоо биднийг илүү тогтвортой, илүү хариуцлагатай ирээдүрөө хөтлөх болно гэж Каратис Czech Republic олон улсын төрийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгчийн төр орлон гүйцэтгэгч Дижитма нээлтийн үгэндээ онцоллоо. Pop-up фестивал маань маш сайхан болж байна. Маш олон хүмүүс манай албануудаар очиж эко бүтээгдэхүүнүүдтэй танилцсан. Тусгай сувцаад компанийн хувьд бид нар 22 оноос хойш доктортой хөгжил рүү зорж байгаа. Greeners энэ Pop-up фестивал бид бүгдийг ингээд урьж оруулсанд маш их баярлалаа. Энэ өнөөдрийн фестивалийн үр дүнг би одоо маш өндрөөр харсан. За энэ бол манай яг Sigafrite Sanity Espresso Сантасар салбарын анхны одоо үйл ажиллагаа байна. Монголчуудаа яг л нөө Итали кофег бариста нарын гараар ингээд дамжуулж уулгах тэм зорилготой. Тэгээд анхны одоо ийм гоё сертификатаа сая авлаа. Тэгээд баярлалаа. Манайх болохоор үндсэн 3 тарган дээрээ ашигтай бактери дээрээ нэмээд сахаргүй гүзээцгэнтэй нэрстэй гэсэн 3 бүтээгдэхүүн нэмэлтээр олцоо дээр гаргаж байгаа. Каратис Монголиудаа маш их баярлалаа. Эдийн засгийн ногоон шилжилт төслийг Монгол улсад тогтвортой үйлдвэрлэл дадлын эко тэмдгийн тогтолцоог хөгжүүлэх зорилгоор People in Need, олон улсын төрийн бус байгууллага, Монголын тогтвортой санхүүжилтийн холбоо, хөгжлийн шийдэл төрийн бус байгууллага болон Caritas Czech Republic олон улсын төрийн бус байгууллага нар хамтран хэрэгжүүлж байна. Олон нийтэд байгаль дээлтэй үйлдвэрлэл хариуцлагатай хэрэглээг уриалсан уг фестивалыг байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамнаас дэмжин ажиллаж, шинжлэх ухааны технологийн их сургууль, Монгол улсын их сургууль, Улаанбаатар олон улсын их сургуулиуд эко соёлыг түгээн нэгдэн оролцлоо.